За ээж нь Мялай. Өөр тормогийн унагдаах гიშгэг. Хой тормогийн хонь хураг гიშгэг. Эдэн хэврэг эзэн мөнх байх болтугай. Аль үнс юм. Миний хүчний ямар сайхан зогссон юм бэ чи? Та ч гэсэн ёстой гоё харагдаж шүү. Хөө маань ийм сайхан болцсон багт би бас сайхан болтгүй. Хаанаас юм дээлээ? Артлын хашааны бат багаас гуйгаад өмсчлөө миний. Ёстой гоё харагдаж байна. Энийг жоохон урдах юм хийж болоог юм уу? Ёстой унаг дагаад гიშгүүлэхэд би байнга ингэж явах хэрэг гарах юм дээ. Миний мөнх хүч яасан гоё харагдах. Ингээд ус нь үдлээд идэг чухал шүү. Ямар юмдаа үлдээд идэх юм бэ? Ээж нь цэрэгт явахт нь нэг торгон цамц сойж өгье гэж бодсон. Миний хүч нь хямартай болохоор эрт өмсөж байна. Ямар нэвтрүүлэгт орно гэлээ? Мэдэхгүй миний хүү. Үл мэдэх цэцэг отхон цэцэг түнчгэлөө юу гэл. Миний хүү тэр цэцгийн сайн түүгээрээ миний хүү. Тэр чинь цэцэг төвдгөө юм уу? Өөр нэвтрүүлэг байхгүй юу? Одоо юу ярих вэ? Миний хүү энэ телевизээр гарна гэдэг чинь ёстой ховор хувь заяа миний хүү. Энэ олон түмний буян заяа. Энэ сумынхаа бүх хүмүүсийн нэрийг баярлаа гэд хэлдэг юм шүү. Ээдэ мартаж болохгүй шүү миний. Бүгдийн хэлээд нэвтрүүлэг дуусчих байх та. Аавын тухай асуувал юу гэж ярих вэ? Тэр тухай ээж цаг нь болохоор хэлнэ. Ядаж хаана байдгийг хэлж ичтэй. Тэрийг ч мэдэхгүй байж байгаад өвчих юм байл дөө. Миний хүү. Чи дэлгэр сайхан ааваа гэд хэлчихэж байл та миний хүү. Аам эвлэхгүй байна. Чи бид нар чадах чинээгээр л туслаад явдаг шүү дээ. Ямар миний тус байдгийг хар ус угаас өөр юу мэдж байгаа юм. Минь хөө ядаа энэ. Ямар хэцүү улсууд вэ та аа? Өө цаймаа чанаагүй хуумраа сууж байгаа юм байж тэн чинь. Цаймаа яах вэ? 2 сар арих ууж яваад ирэхийн хооронд буураа 5 6 сэлгээ хийцэн байх. Хөө энийг хайж энэ гол орныг юм боллоо шүү дээ. Хөө маань харин телевизийн нэвтрүүлгээр гарах гэ бид хоёр чинь бүр сандраад яахаа мэдэхгүй болчихоо сууж. Телевизийн нэвтрүүлгээ. Гэхдээ энэ үрчгэр шаруу. Хүү нэрээ азтай гоо туувч юм ээ. Энэ автобус толгойлчоод нэрээ. Өөрийн чинь бодвол гөлгөр байх шүү. Чөг. Үгээд байгаа ч. Юу гэдгийг торсгоо минь. Чи торсгоо юу яадаг юм уу? Чи адуундаа явдаг юм уу та? Бид хоёр аргалаа тэгээ зохицуулаад телевизийн нэвтрүүлгэнд бэлдээд оруулъя. За за тэг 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 санаа зовлтгоо заяа. Би энэ доржтой очдөг хоёр юм хувааж уучаа хөрий тэр нүгэ далга болчихоо. Нүгэ далга болчихоо. Болгомжтой яваарай да. За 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 за. Тэгээ зүгээр араандаа яаж ханаараа чи. Цөг бити. Таныг бодоод тисчих болохоос цохиод унгаач шүү би нэг. Миний хүү уртаас нь бити хамаагүй юм ярьж байл та. Чи бид нар хоёулаа зодуулна шүү дээ. Тэгэл ус нь үдлэхий. Ямар юм даа үлддэг юм. Миний мөх хүч ямар ч том болсон юм бэ? Том болгүй гэдэг үдий 10 нас хүрчээд багч. Хүүгийнхээ сайн сайхан явахыг хардаг заяа байдаг юм байна надад. Миний мó шааргар хүү хаана байна миний хүү? Аль ээж нь түнжин толгоон дээр нь үнсэн. Болооч хүн сонсч үл яах гээд байгаа. Хүй. Үгүй чи хаана байгаа юм бэ чи? Болооч. Хүй. Ингээ олдгүй маа энэ вэ шүү дээ. Хаана байна? Үгүй түнжин толгоон хаана байгаа юм бэ? Хүш. Энэ байна дээ, энэ байна дээ, энэ байна дээ. Энд байна. Энд байна. Өдрийн хит хийлэгдэм бэ нэг юм чи. Тэгэл ууйлах юм. Ээж нь хаана? Ээж нь хаана вэ? Хаагаад үлээд байгаа юм би эзэгээ хайгаад болдгүй хаана байна, хаана байна, хаана байна? Энд байна, энд байна. Цаашаа, цаашаа, цаашаа. Ядж байгаад айгу дөргөө. Засаг дарга. Сайн байна уу Эрдмаа? За сайн байна уу чи үзэг чарагддаг хүн ч одоо манай гэрийг хөлж орж ирээд. За сайн байна уу Эрдмаа? Хөө маань телевизийн нэвтрүүлгээр гарах гэд би чинь хөл газар хүрдэг вэ. За сууцгаая. За миний хөө сайн байна уу? Сайн байна уу? За таны явуулсан торгоор ийм гоё хувцас хийж өглөө шүү дээ. Баярлалаа. Ах нь одоо өшөө олон говцож өвөл мөрөө сайхан үстэй дээд мэд хийж өгөн заа. Баярлалаа. Яста азтай хүү юм аа нэрээ. Өө гэрлэгч яасан гоё болоо вэ? Энэ бодууд их үнэтэй ид байх та. Нөгөө эдсэн мөнгнөөс авч гисэн үү? Дууч. Нэг хүмүүсийн ярьж байгаа юмыг сонсчод юу ч бодохгүй энэ өөрөө сайн мэдэхгүй л ярьж байгаа садах чинь. Нааш. Ам хамар мамар гэж арай л их ярих юм чи. Ам хамараа жоох мэдэж ярина шүү заа юу. Хамаараа ч ярихгүй. Дугуй чи тэгээд ингэ. За үл мэдхэн цэцэгхэн годхон гэдэг тийм нэвтрүүлэг гэсэн. Чамайг одоо бүр Монгол даяар харан заяа. Тийм болохоор сумынхаа тухай, багийнхаа тухай, мөн засаг даргийнхаа тухай маш сайн яриа шүү миний хүү. За өөрөг даалгавар өглөө шүү сумын захиргаа. Миний хүү. За миний хүү. За. За сайн байцгаана уу? Үшээ зурагтайхан сайн байна уу? Яста амьдар чинь харж байгаа нь гоё юм шүү. Сайн байна уу та? Сумын засаг баяр магнаа. Аа за баяр. Энэ Эрдмагийнх мөн үү? Мөн байна миний хөө мөн байна. Аа за. За бид нар яаралтай явж байгаа учраас хурдан шиг зураг авчиад явъя. За миний хөө. Өөх нөгөө орондоо яар гаргаад байдаг юм чи одоо энэ үү? Сайхан. Та яах гээд байна? Зүгээр сонирхож чинь энэ одоо ер нь бараг цагаар ямар хүн үнэтэй байх шиг байна. Танаас л үнэтэй байх та. Чи зүгээр баг доромжлоорой. Бүхэл бүтнийг төмрийг хүнтэй зүрлээд байх үед чи. Шүүм ээ. Чи хүнтэй зүрлээд явах юм. За шууд эхэлчихье тий. За шууд эхлэе. Цаагаар байгаас чимээгүй гараа. Бид гарах уу? Гарнаа гар. Аа за. Сайн байцгаана уу хүүхэд багчуудаа. Ингээд манай өнөөдрийн үл мэдих цэцгэн хотгонд нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээд бүгдээрээ оролцогч хүүхдтэйгээ танилцацгаая. Ээжээ. Стоп. Юу вэ? Хүүхд байх ёстой өстэй. Өөрөө мөнгө сайхан мөн үү? Биш баяр магнаа байна. Ямар баяр магнаа? Сумын засаг дарга нь. Юугаа хийж байгаа наана? Чи нээж нэг хоёр үг хэлдэг байгаа үстэй энэ чинь. Аа за за уучлаарай та болно болно. Чөтгөр шулам харсан юм шиг ээж ааваа гэж орлоо зүгээр. Хараа муутай хүн догод юм сүргэж дугаа чиг. Миний хөө. Ама. Уучлаарай та хэлж болно болно. Сони юм би нэг чи. За. Стоп. Та яах гээд байгаа юм бэ? Би таныг үгээ хэлгээд ингээд зохиод байна шүү дээ. Үгүй энэ чи үгээ хэлэх үг юм уу? Наашир гэдэг юм бид чи. Үгээ хэлэх юм зүгээр ийм юм болно. За за за. Сони юм би нэг юмар авахгүй зүгээр үнд орчих юм чи яагаад байгаа юм бэ? Боли боли чи ор. Уугч би л орох ёстой л да. Чи дугуй наад чи. Мөнгө сайхан гэж миний дүү юу? Тийм байна. Хөө сайн уу? Сайн сайн байна. За тэгэхээр манай үд мэд хичээлдээ болохоор ирж чадаагүй маа уучлаарай. Ууг нь тэр турсахтай ч нэг хоёр үг сойдё гэж бодсон юм да. Харин хичээлдээ болохоор яагаад ч ирж амжсангүй л дээ. Стоп. Засаг дарга та суучихдаггүй. Шонгийн мочиг юм ардан зогсоод байна шүү дээ. Чи зүгээр л хэлчихдээ. Шонгийн мочиг зочиг гэж хэлж. Яаж мэдхий зогсох суухаан бид нар чи. Нэг үг хэлчихье. Та нар манай суманд байгаа шүү. За за тэгэхээр миний давхар ажлыг хийнэ. Үл мэдхийнхаа малгайг өмсчих. Зурагтаар аваад орой юм харагдыг кордоноогоо хийчихдээ биш дээ чи. Хөөе миний хөө тэгэж яа хэлж яаж болдгийг. За энийг өмсчих. Өмсөхгүй. Яаж байгаа? Цаасан малгай өмсөх муу ёр тий тий. Аа за за дүүгэл хоёлаа үл мэдхийгээ дундаа байна гэж бод энэ ч тавьчих тхөө. Тэгэж ард түмнийг хуураад явах удаа ингэсгээ байж. За за. Стоп. Засаг дарга. Та яах гээд байгаа юм бэ? Зочин дээр байгаа тарга шиг ингээд ороод ирчих. Чи юу сүртэй бэ? Байсаг хүнийг амтантай сүрдээ зах юм. Мар одоо морч. Би ажлаа хийж штэ. Би суудлаа хойшоо яваад байгаа би яах юм? За за за. Зурагтаар гарах дуртай юм байгаас гаргаж чи дугаа чи. Ама. За эхлэх үү? За эхлэх эхлэх. За. Мотор. Мотор байгаа одоохоо. Ой! Мотор биш ээ миний хүү. Зураг авч эхэлж байгааг мотор гэж байгаа юм. Эхлэе гэж хэлээч монголоор ярь. За за. Тийм штэ. За. За эхлэе. Сайн байцгаана уу хүүхэд багчдаа. Үл мэдих цэцгэн хотгонд нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээ бүгдээрээ оролцож хүүхдтэйгээ танилцгаая. Наад үрчгэр дууч чинь миний би эцэг нь байгаа юм аа. За юу. Энийний их нь одоо миний авгаа байгаа юм та нарын байж байгаа гэр дөө миний гэр байгаа юм энэний. Уучлаарай та аав нь юм байна шүү дээ тийм ээ? Тийшээ дугаа сууж идэх үү? Наа чи зурагтын бичлэг бичлэг ирсэн байж тээ. Үгүй нэрүү магны одоо манад юмрын маяг жоо юм бэ. За чи дугуй гараа зүгээр. Оо шумуул гэрлээгээ дагуулцаа. За. Ой та жоох чимэг байдаа энд бид нар бичлэг хийж байна. Чи дугаа манай гэрт байж байгаа шүү чи аа. Хөөе энэ хүмүүсийг гаргасгаж болно тийм ээ? Биш. Ерөөсөө та нар гараа байжээ. Бид нар хурдхан шиг бичлэг хийчихээ яваа тэхүү. Гэр аа байж болохгүй. Дугаа сууж байгаа нь сууж иж болохгүй мүү? Гарч ээ. Дараа нь таны зургийг авъя за. Мөксийнх нь наашаа босоод ир. За засаг даргийнхаа тухайг сайн ярина шүү дээ. Хамаагүй ярьж марь байна. Ам хамраа жоох мэдэн шүү мэдээ. За засаг дарга. Би сонсч байна шүү дээ. Гарах гад байж чи яг л хүний явах гэж байгаа үйлдэлийг заагаад байгаа нэг юм чи яагаад байгаа юм бэ? Засаг би сонсч байна. Ямар гिचүү юм намайг харахаар үзий ядчих юм чи ааш юм би. За за. За эхлэв. За эхлэв. Сайн байцгаана уу хүүхэд багчдаа. Үл мэдих цэцгэн хотгон нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээд бүгдээрээ оролцогч хүүхдтэйгээ танилцацгаая. За сайн байна уу миний дөө? Сайн сайн байна уу? Сар шин сайхан шинэлбүү. Сайхан шинэлээ. Дааг далантай, бэрүү булчинтай, онд минь тарган тавтай оргоо. Чи явуулаа тэгвэл хөөрхөн яваад агаар хичээгүй юм чинь. Юу гэж байгаа? Ямар нэгний цагаас зүгээр би танай тоглож штэ. Их чин зүгээр дүүдээ урам өгөхөд л хариулсан байхгүй юу? За. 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 За тэгэхээр миний дөө өөрийгөө танилцуулаач. За намайг Эрдмагийн Мөнхсайхан гэдэг ээ. Би 10 настай. За ингээд юуны өмнө намайг өдий зэрэгтэй өсгөж хүмүүжүүлсэн ижидээ баярлаа. Мөн засаг дарга Эрүү Магна ахтай баярлаа. Түүний ихтер шумуул гэрлэгчтэй баярлаа. Унгараг Сэрэндэ шахтаа баярлж явдаг шүү. Шалтан шарвахтаа баярлж явдаг шүү. Яагаад шалтан шарв гэж байгаа? Ижээ ихчээс шалтан гүйж байгаа баригдсан. Аа за. Тэгээд суурин болтаахтаа баярлаа. Касны яргуур янжмаа ихтэй баярлаа. Хүрлээч юу сайхан мэдэрээ. Хүү яаж байгаа миний хүү яагаад зүрхтээ тийм хэлж байгаа? Бид хоёр хувийн тооцоотой юм аа. Миний хөө одоо хамгийн чухал гэсэн ганцхан хүндээ хандаад хэлчихдэг үү? Хамгийн чухал нь үү? Хүрлээч чамайг аландаа вэ. За за. За тэгэхээр миний дөө энэ удаагийн нэвтрүүлэг их онцлогтой. Хөдөөгийн хүүхдүүдийн амьдрал хотын хүүхдүүдэд их сонирн байдаг юм л та. Тэгээ энэ үднээсээ энэ удаагийн нэвтрүүлэг явагдаж байгаа. Миний дүүгийн амьдрал яаж өрнөдөг вэ? А тэрийг сонирхоод ах юу ах вэ? Хөдөөгийн ард түмэн бид нар амьдрдгаар амьдарч байна өө. За. А ер нь тэгтээ амьдрал хэцүү байна өө. Илгээрээ газар мөлхөж байна өө. 76 тандаж үгүй яа. Энэ хөдөөгийн ард түмэн бидний талаар жоохон анхаарал тавиуч, анхаарал тавьсад баярлалаа. Миний дүү ийм үг хаанаас сурав вэ? Зурагтаар 76 гард шүү дээ, үзээгүй юм уу? Тийм үү? Зурагт гэснээс танаас өмнө зурагт гард юм уу? Баг дарамжлаар. Юу гэж байгаа? Мэдээлэл технологийн газраас бүх сумдуудаар 6 сувгаар телевиз үзэж байхад хаагур явжсэн хөөхөн бөөрөө. Чи яасан хөөргөн цад цад хийсэн хүү ээ? А ер нь явандаа час час шийж магадгүй шүү. Яста магадгүй юм шиг байна да. За тэгээд түрүүчийнхээ асуултанд хариулъя. Оо яг сонирхоод ах юу ах вэ тэгээд өдөржингөө малтай зурлцаа бол орой хэдэн малаа готлуучаад. Аа за. Энэ турсах дэлгэр сайхан байхгүй бол би хоймортой сууна л да. Турсах дэлгэр сайхан гэдэг нь хин юм болоо? Хойд аав уу. Аа миний дөө хойд ч вэ юу ч вэ аав л бол аав шүү дээ. Хойдлол хойд шүү дээ. За за. Аа тэгээд ээжигээ хийж гисэн аяг шүлийг уучаад тэгээд унтан дөө. За. Ер нь хөдөөгийн амьдрал бол лаач юмхэж унтраасаас бүх юм эхэлж байгаа шүү дээ. Юу гэж байгаа миний хөө? Янз янзын их болно. Хөө тийм ярьж яаж болдгийг юм чи? Ноото ноото их болно шүү дээ. Энд чи өглөө босоод яадаг үлээ тэр талаар яриа. Ер нь турсах дэлгэр сайхан шүн дунд орж ирэл бүх юм эхэлнэ шүү дээ. Болохгүй миний хөө тийм ярьж болдгүй. Шалтан шаргана шүү дээ. Хөө тийм ярьж яаж болдгийг? Янз янзын гүнзгий амьсгаа аваад их юм болно шүү дээ. Миний хөө ондоо юм яриа ингэж болдгүй. Турсах дэлгэр сайхан тандаад өггүй ч ёо. Агсан тавихтаа хамаг хувцаа бити тайч тавиа. Гүнзгий гүнзгий бити амьсгаа авч агсан тавиа. Өөр чи би ч юм уу шүү анхаарал тавьсан баярлаа. Йоо, их чинь өстө буруугаар ойлгочлаа. Ямара? Үгүй яг ч за ондоо юм яриа хоёлаа. Аав нь яадаг гинэ тэгээд. Аав биш хойд аав. Аа за хойд аав яадаг гинэ. Турсах дэлгэр сайхан орж ирээд бүх юм. Яах нь өгсөн чарны яваад идэг шүү дээ. Та болдоо. Чи тэгээ яах нь өгч хүний гошигруулаад зүгээр сонир байдал хийчихлээ. Гаралдаа та. Гарах ч л байж тээ. Эвгүй байдал хийгээ зүгээр дуртай дуртай гэд нэрээ. Засаг даргаыг авч яхаар намайг авахгүй яваа. Яасан? Сая дэлгэр сайхан би энэ өстө бодгод тавилаа шүү дээ. Аа, авсан миний авсан. За за. За. За тэгэхээр хоёул ондоо гоё юм яриад тэх үү? Тэглөө тэгье. За тэгье. Миний дүү чи хэдэн настай вүлээ? 20-ын талыг наслчлаа хөө. 10 та гэсэн үг үү? За за. За тэгвэл миний дөө авьяастай байж таараа тийм ээ? Багсаг юм би. Тэгвэл дуулж үзүүлээч. Аа. Дуулж үзүүлээч те. За тэгье. Би нэг манхаар болчих уу? За. Дуулж явахдаа би нэг унцдаг гэмтэй шүү. Яаж байгаа? Амьсгаагаа буруу хуваарлаад. Ээ, тийм үү? За за. Юмыг яаж бидгүй харж байгаарай. За тэгье. Өдөөгийн сайхан талын дөрдөд горгом батаг гаруудно. Эгэ эгэ согохон ингэ ороод ирд юм аа. Сүгэ гүдэ жэ. Яваач. Чигмэ тагмат хаалаа чимхаа явж яваад юм атанда жаад ордог. Сантрис жага саяа тэрөө саяа мама нэ жилгээ. Хой хой. Хөө зүгээр үү миний хөө? Зүгээрээ зүгээр. Хөш мэдүү дуу дуулж байхдаа дундуур нь амьсгаа авцаа. Амьсгаа авахаар арын мөрийг мартчихд юм аа. Өө. Тэгэхгүй яах вэ миний дөө олондоо бөөндүүлээд дуулчлаа шин тэгэн штэ. Одоо ганцхан дуу дуулчих уу? За тэг. Хамгийн сүүлд сөрсөн дуугаа дуулж игээ заа юу. За тэг. Хатамгай жилгэцүү шуммах мумах хартай огт гэцүү шуммах мумах зэрэг ялгалт нэг нуммах мөдөд. Яна зүгээр үү? Зүгээрээ. Яаж ийна? За за, хойд ер нь дууныхаа талаар яриад яри идэх үү? Дуулаад юм шиг байна. Дуулахаасаа унах нь эхэлдэ. Харин тэгээд ах шиг байна л та. За тэгэхээр миний дүү ийм амар дуу ханаас сурч юу? Зурагтаар дуулдаг гэж сонсоог юм уу? Аа, зурагтаас сурсан байх нь юм уу? Тэгээ дуун дээр чи одоо хадам ээжээс холхоо яв, умаахан умаахан гэх юу гэж юм болоо? Одоо бол хадам ээжийг мэддэг юм уу? Мэддэггүй шүү дээ. Шолом шүү дээ. Хэн тэгж юм? Тугаараа л гэж ярьдаг шүү дээ. Үгүй ээ, гүү тийм гэж юу аах те миний хөө. За тэгээ ондоо юм яриа. Онцлог талцъя. Тэгөө. Тэгье. За та таалга. За тэгье. Хон хон дуутай, хонлоо дээрээ дэгээтэй. Нохоо тэр юу вэ? Мөсөн дээр мөнгө аяг. Мөнгө аяг сар тэр юу вэ? Хөөх, хойноос ирсэн хойно хоёр давхар нэг. Чихэр тэр юу вэ? Хүүе, миний дүү чи бүгдийг мэддэг юм шүү дээ. Сугаарангийн мэднэ. Хүү тэгвэл чи таалга би таа. Тэхүү. Тэгье. За тэгье. За. Би их хэцүү онцлог таалга шүү. За. Хятадын хөрөнгө оруулалттай компани байж гинэ. За. Монгол захиралтай юмсан ч. За. За тэгээд ажилчдынхаа талын тавихгүй байж байгаад ажилчид нь шүүгд гомд мэдүүлээд шүүх ажилчдынхаа шийдвэр гаргаад тэгээд цалингийн нөхөө олгохоор болжээ. За. Монгол захирал төлхөө хятад ноён төлхөө. Онцлог шиг ихэд одоо хаашаа юм тийм ч одоо. Зурагтаар таалгасан шүү дээ. Тийм үү? За тэгвэл мэдгүй мэн бууж өгье. Хариуг нь сонсоог юм уу? Сонсоогүй. Мэдээж Монгол захирал төлнө. За. Хуулийн өмнө хариуцлага хүлээсэн учраас Монгол захирал төлж байгаа маа. За. Хятад ноёдууд нь хуулиас гадуур мөнгийг хүүдэлээд идэм аа. Хүүе миний дөө мөнгийг хүүдэлнэхээр яад юм болов? Өөрөө элементарны юм асуух юм аа. Юу гэж байгаа? Хүүдийн юм хийхийг хүүдэлнэ гинэ. Аа, зөв зөв хүүдийн лаваачд хийчих нэ штэ. Өө, зөв зөв зөв. За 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 тэгвэл хоёулаа ангаа яриа. Ангаа мэдгүй миний дөө. А багсах юм мэднэ. За тэгвэл ангаа ярьж өгөөч. Нийгмийн минеттэй байдалтай гомч тэрийг гүйцэж гарах онигоо алгатай өгч юм дээ. Хөө чи ийм үг хэн зааж өгсөн миний дүүд? Зурагтаар нэг ах ярьсан. Аа зөв зөв. Зурагтаас л бүгдийг мэддэг байх нь штэ. Оо ер нь голцсон мэдээллийг авна. За за. За тэгвэл хүүе. Миний дүү чи морь ундаг гэлөө? За тэрийг чи харин ёстой уныг шүү. За тэр талаар ярилцъя. Хүүшээ би чи аймгийн наадманд 2 4-сөн байхгүй юу? Тийм үү? Сумын наадмыг бол ёстой гаргаана гэж байхгүй шүү дээ. Ёстой мундаг. Ёстой мундаг шүү дээ. Ёстой мундаг. Тий, тэгээд би ер нь айгүй олон уралдаанд орсон. За. Өвөлзөнгөө уралдан шүү дээ. Тийм үү? Тий. За. Гэхдээ надад гавьяа шагнал байхгүй л дээ. Яагаад? Би нэг хүн дадаг хандаад өгөх гэлчхөө. Тэг. А уяачдын холбооны тэргүүн хандж өгөх гэлээ. Энэ унж байгаа хүүхдүүдийн жоохон анхаарал тавиач. Анхаарал тавьж баярлаа. За за сонссон баха. Ер нь уралдаан, өвлийн уралдаан бол их хэцүү шүү. За яагаад вэ? Хөлдөж өгчих гээд. Хүү эн чинь дулаан хувц өмсдөг үсттэй. Гэхдээ хувц өмслөөгөө ямар нүрээ битүүлдэг шүү дээ. Аа, юу гэж байгаа? Гэхдээ тэгэл эн чинь зам аргын дунд нүүр онгорхоо явж байгаа юм чи. За. Тэгээд давхад ирэхэд бол хазар тас. Аа. Нус суг хөлдөд ирнэ шүү дээ. Тийм үү? Тий, тэр хөлдсөн нугсыг чинь сугчаад барахгүй ерөөсөө. Тийм үү? Тий. За. Тэр байтугай эдгээр 4 9 өднөд бүр хэцүү. За. Салхины өдөөс югарч нус ингээ дээшээ босоо хөлдчихэж байгаа юм чи. Тэгээ зам харагдахгүй нусны хоёр талаар ингээ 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 ингээ. Тийм үү? За. Тэр гайгүй. Цуурай хүртэл хөлдөн шүү дээ. Ямар цуурай? Ягаав нөгөө нэг мордын янзгааж байгаа хүүхдүүдийн гин голж байгаа. Тийм үү? Тий. Тэгэл хавар ингээд хонио хариулаа явж байгаад нөгөө цуурай чи гисэн. За. Тэгэл гів гинтхэн мор янзгаагаал хүүхдүүд гин гол таалаа. Тийм үү? Худлаа ярьж байгаад ямар хурдан идэхтэй. Ястаа өргөн, ястаа час час хийсэн үү байна да? Цаашдаа төс төс юм шүү. Ястаа магадгүй. За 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 тэгэхээр миний дүү хэний морийг унах дуртай вэ? Ой нус гамбагийнхээ л унахгүй бусдыг унна уу? Үгүй яагаад тэгж байгаа? Манай нутагт нэг уяач вэ? За. Нус гамбаа гэдэг. За. За тэгээ гаднаас нь харахад бол уяачаа хөрхий. За. Дотор аваад хөндийг хоосон. Өө тийм үү? Тий. Тэгээ морио уйдгүй юм уу? Уйхгүй шүү дээ. Бид нараар л уйлчдаг шүү дээ. Тийм үү? Тэгээ өөрсдөө уяад өөрсдөө уяа. Тий өөрөө. Тийм үү? Чи юу юм нустагтаа юм чи? Хөөе. Ой. Энд зураг авчин та яах гэдэг юм бэ? Юу хэ юу болчихвоо? Нусгамбаа ороод ир гарлаа. Аа зөв зөв зөв. Уучлаарай. Жохон юмтай. Яасан? Багада унганд өшигдүүлсэн. Аа тийм үү. За за за. За за хүү миний хүү. Мэдээж 10 настай юм чи уншиж бичиж чадна тийм ээ. Сургууль сурдгүй эдгээр ангүй. Сурж байгаа гарцаа. Яагаад? Сургууль хөлдөөд. Хизээ тэр үү? Жил хагас болж. Өө, тийм үү? Тий. За. Тэгээд би нэг хүн тадраад үг хэлчих үү? За тэг. Боловсролын яамны ноёдууд танд үг хэлье. Хөдөөний хүүхд багчууд биднийг сурах талаар жоохон анхаарал тавьж анхаарал тавьсан юмд баярлалаа. За, сонссон байхаа, сонссон байх. За тэгэхээр уг нь тэр сургуулийн чинь ашиглалтанд оруулаад хүүхдүүд сурж ивэл сайн тийм ээ? Уг нь дулаан булааныхаа мөнгөний өгсөн гэсэн. За. Эрүү магнит идсэн. Эрүү магнит энэ хин? Засаг дарга. Өө, тийм үү? Тий, одоо нэг давхарт нь засаг даргын 2 ламбар. За. 2 давхарт нь шумуул гэрлэгийн 3 төвд ажилладаг шүү дээ. Тийм үү? Манай засаг дарга чинь кулак бай. Жах хөгт ярьж өгч ойлгохгүй байх шиг байгаа юм л да. Тэгээд сургуулийн гадна дотны заслыг хийх гээд одоо бид бүхэн юг ярьж байгаа. Одоо ламбар мамбард ажиллуулдаг тэрнээсээ мөнгө олох гол бид бүхэн одоо тэрийгүүд ажиллуулад байгаа. Тэгээд одоо хүүхдүүд удахгүй 9 сарын 1-ээс одоо ингэ хичээлдээ сууж эхэлнэ. Та бүхэн хүүхдүүдэд сурлагын амжилт хүсье. Анхаарал тавьсан явд баярлалаа. Стоп! Би таны гар гээд дохиод байгаа юм биш үү? Чи тэгээд жоохон огцомхон ингэж мингэхэд яад юм бэ? Ерөөсөө бүх үйлдэл ийм байх юм. Зураг авч байхад нэг том хамар 92-д ороод ирсэн та болдоо. Чи баг доромтлоор хэрэг хэрээнийхээ харыг гайх нэг юу вэ чи? Хаашаа юм бэ? Бид нар ажлаа хийж штэ хаа. Ажи наад нэг манайч нэг харуулчих. Чи жоохон удаан харуулчих л да чи. За баярлалаа. Ганц үг хэлчихв. За давчхан хэлээрээ та. Маасуу байгаа шүү. Юу гэнэ? Юу гэнэ? Манай суманд гэж үгүй. За Товчхон ярьж байгаа ёрон тэр. Оо за за. Ястаа нэг валарсаа. Яасан? Уг нь энэ тухай бити яриараа гээд над торгон хувцас хийж өгсөн байхгүй юу? За. Тэгсэн чи ам халаад ярьчлаа. Ээ тэгсэн үү? Зүгээрээ миний дөө хасчих болдсон штэ. Энэ хэсгийг л гасчаарай да. Болно доо болно. За. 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 За ингээ манай нэвтрүүлгийг ер нь өндөрлөг тийшээгээ хандаж байна. За ашгүй ашгүй би ч гэсэн ажилдаа бодъё. За. За тэгэхээр дүүгээсээ хамгийн сүүлчийнхээ асуултыг асууч идэх үү? Тэгээд. За, миний дүү хоторж үзсэн үү? Үгүй чи. Үзээгүй юм уу? За тэгвэл манай нэвтрүүлгийн ивент тэтгэж одоо чиний бүх зардлыг чинь дагаад хот руу аваачихаар шийдсэн. Нэр нүү? Нэрээ. За барьчих. За. За зурагтаар панч унчаад мөрчвөө. Яалаа гэжтэй миний дүү. Баталгаажуулаад авнаа. Зурагт үзэж байгаа бүх хүмүүсүүд анхааруулж хийжээ. Энэ их миний зардлыг дад хоторно гэсэн шүү. Анхаарал тавьсан баярлалаа. За за за. За тэгэхээр танаас нэг юм гуйчих уу? За. Энэ улаан зүггүй надад өгчөөч. Яаж байгаа? Ижийдээ өгд юм уу? Болно болно хүү боллгүй яах вэ? Их чинь харин дотроос нь юм авчих уу? Тэгээд би таны юмар яах вэ? Тийм ээ тий. За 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 тэгвэл ингээд нэвтрүүлгийн зүгээс эгчийнхэн зүгээс дүүдээ энэ цүнхээ бэлгэлье. Баярлаа. Харамлж өгөөгүй. Үү? Тэгвэл юм болохгүй шүү дээ хөө. За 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 ингээд миний дөө одоо эцсийнхээ үгийг хэлээч. Өөрөө энд нь оршуулчаад явах гээд байна да. Юу гэж байгаа? Чи амьсгаа татж байгаа бол эцсийнхээ үгийг хэлдэг болохоос нэвтрүүлэгт орж байгаа бол сүүлчийн мөчийг дүүдээ үлээе гэдэг нь шүү дээ. Оо за за уучлаарай. Жого харилцааны соёлтой байл та. За за ингээд нэвтрүүлгийн хамгийн сүүлчийн мөчийг одоо дүүдээ үлдээе. Баярлаа. За. Нэг шөлөг уншчих уу? Болно шүү дээ. Аавдаа би эрхэлдэг байсан. Аавдаа би эрхлэхдээ алтан гад содноос аргамжаа уйж дээрийн шагаатай холбож тоглоё гэж эрхэлдэг байсан. Аавдаа би эрхэлдэг байсан. Аавдаа би эрхлэхдээ Адрын сүүлчийн солонгийг шилбүрнийхээ өдөрт уйж тоглоё гэж эрхэлдэг байсан. Аваа, та нэвтрүүлэг үзэж байгаа бол ижи өдөр таныг хүлээгээд байж байгаа шүү. Анхаарал тавьсан юмд баярлалаа.